Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Олимп банк. Оюутан ингээд хамт очихгүй юу? Тэгсэн чи баригдаад нүдүүлж исэн. Тэгээ 2 3 удаа дахиж яваад нүдүүлж исэн. Тэгээд найзтайгаа бас гадуур явж байгаад манай найз нь карт болохгүй юу? Сая оюутан болж ирээд тэр нэг чи хөнгөлтөөр очих гэдэг карт байсан юм лээ. Тэр нь болохоор нөгөө хөгжин хөшөөлтөй хүмүүс явд юм шиг үлээ. Тэгээд явж байгаад манай хүн ороод уншуулахгүй юу? Хөнгөлтөөр очих гэсэн чи ах нөгөө хүн хой чи гэж дуудаад яасан бэ хаа гэсэн чи чи зүгээр мөжиж ягаад дараад байгаа юм бэ гэхээр би бас ойлгонготой ау ау гэд найз руугаа тэхгүй гэсэн манай найз ойлгонготой ау гэд нөгөө асуусан гэдэг. Тэгээ жоохон сандраад байна нөгөө сайн нөгөө битсэн юм аа битсэн ярих юм битсэн байж чи сая угаацсан чи ярилчлаа. Энэ тос тос гэл Би яг нэг юм ойлгодог байсан байхгүй. Нөгөө цаг дуусаад хүмүүсийн бүжиг хийхээр нь яагаад энийгээд идэв бол гэж бодсон. Тэгээ дээрээс нөгөө дагцыг харж агаад мэдэгдэхгүй. Тэгээ яг царай зүсэнд амар бол. Царай зүс амар бол. Би яг тэгтээ яг чи хинлүү. Бүр улаас улаар идэл явж байгаа. За Сүхбаатар 100 мянган төгрөгтэй. Яг танаа нутгийнхыг ойлго. Ингээд би яг сая яагаад энэс гэхээр ингээд чи ингээд нүдгүү хүн дээр доор юм яриад дээр чи нэг нүдгүү хүн цаг хүлгээд. Оо чи шууд параллел нэ. Чи харин өөр хангад очихоргүй боллоо. За за. За. Өргөжлөх үү чи? Гүү болио. Болио. Юу болио энэ чинь өргөжлөх би бол инээхэд бэлэн байна. Та нэг бэлэн байгуулсан. Нэрчих. Би нөгөө уулын сансандаа хүрчмээр л нэгтээ сая энэ дороод ирсэн чинь санснасаа жоохон гажуудчихлаа. Үгүй үгүй сансаа авах зүйлгүй. Бид хоёроо энийг бэлэн байна. Та чи гарн дэрхээ сайхан хараад 50. Чи хурдан ярихаараа нөгөө яриач ойлгохгүй. Харин тий угаасаа би нөгөө саяхан нөгөө ажил дээр явж байгаад манай ажлынх нь нөгөө би нэг гэрээ моднууд ажилладаг байхгүй юу. Тэгээд түргээ хэллэг хэлээд тэгээ би хэлсэн чи хэл модтойгоо ойлгосон. Жөөс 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 шөөс зоош гэдгийг. Чи надад түргээ хэлээ тий. Жөөс шөөс зоош зоош. Чи наахаа цагаа явуулгаар явуулаач Сүхбаатар. Аа. Аа. Нутаг. Йоо яах вэ? Амар эвгүй. Эхлэв. За эхлэв. Эхлэв. За за сайныхаа 1 2 3 амжилт нутгийн хахан дэмжээд болсон. Шөөс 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 10 15 таган таргыг 10 тарган 5. Йоо сандраад. Би нэг охинтой саяхан мэйжлээд тэгээ тэр охин танилцсан мэлцээ гэж байжсан байхгүй юу. Тэгээ би танилцсан мэлцээ гэж нэр усаа мэлцээ явж чи тав болчхоор би сайн уу хайчваа хоолоо хийсэн юм уу ямар хоол хийсэн бэ? Хоолоо тааруулж дээр гэсэн чи надад буцаж хариу өгдөө. Чи эс байнга өөлөө явж ит юм уу гэд тэгээ тэрнээс хойш намайг тэр охин намайг одоо харж байгаа бол би өөрчлөгдсөн гэж хэлбэр. Тэгээд би нөгөө нэг нөө алга хөлрөд юм усаа харагдахгүй байна. Зөө би нөгөө зөв хөл дээрээ босох гэсэн аахгүй юу? Нөө ор юм ор баруун талд байж байгаа ор ороо зүүн талдаа тавиад нөгөө зөв хөл дээрээ босохоор үнэт гэсэн. Зөв дээр яа бурхан минь ямар аюул. Яа яг үнэхээр инээдтэй хүн гэж байд юм байна те. Би яг үнэхээр инээдтэй хүн гэж. Чи тэр инээгээд тахсан дачгүй сондрогоос бүр доороос бүр 103 хэлээд шиг болоод. Зүгээр үнэхээр үлгэн 3 сая төгрөгтэй болохоор л байна тэгээд. Гэхдээ тавтлах фанаалтад би. Үнэхээр үнэхээр нэрэ нэрэ. Чи тэр жүүс жүүс шуус хураа зүгээр 1 минутын турш хэлэхэд яг 3 сая хүн инээн нэрэ шүү. Чи тэгээд алган дээрх юм харагдахгүй гэж би яг чамайг ойлгож байна л да. Чи бол ингээ харахад том уу харж байгаа юм чи одоо. Бүр ингээд аныгаа харвал бүр харагдахгүй. Уулын ч жоохон харгачлаа. За. За 300 мянган төгрөгтэй боллоо. 500 мянган төгрөгийн төлөө авахгүй одоо ч билээ. Үүсчихээ. Би зүгээр инээхэд яг билээ гэж. Та намайг хөлгчүүд би тэгээд Монгол хөтлөө авч чадахгүй болчихлоо. Үгүй зүгээр зүгээр. Монгол хөтлөө. Монгол хөтлөө. Би зүгээр үнэхээр яг чи үнэхээр инээдтэй чи бүр яг чи Монгол хөтлөө чи хайг нь 200 үттэй байдаг. Тэгээд чи мөнгө нутгаа. Эй дүүмэн чи жуунс жуунс 1 минут ярьчээ. Яг анхаах руугаа ярьж байгаад нүр нүд рүү нарж байгаа. За чамд бэлдсэн юм өөрөө байгаа өстэй. Өөрөө харин энэ дэр гарч ирэхээр цаашаа мартаад их юм. Харж байгаа л ярьж таа. Тэгээ цаг нь санаа зовхон байхгүй бити цагаа харжээ. Чи зүгээр цаг чинь баг харагдаж байгаа юм уу чамд ер нь? Тэгээ яг энэ шиг л харагдаж байгаа санагдаад байна юм. Батлаа тэгээд ангаа хүүхдийн 300 мянган хутлыг байхгүй болгоо ичих үү. Зүгээрээ зүгээр. За шууд минут яваад явах. Чи 500 мянган төгрөгийн төлөө цаашаа өрсөлдөх юм уу? Өрсөлдөж өрсөлдөж. За урт. За цагийн уулзалт шүү Сүхбата. За. Амжилт хүсье. За. Би ингээд батлан сурдаг хөө батлан хүүхдүүд надад юм гоё гоё хувцастай байдаг шээ те. Тэгээд би нөгөө том цүнхтэй. Тэгээд нэг удаа автобусан доор суухгүй юу. Тэгсэн чинь ард талд нэг агч өөр цогч явахад би шүргцэн цүнхгээрээ. Тэгсэн тэр хоёр шимнэлтээд энэ өстой дээш нь улс төрд гарвал авилгачин болно гэх зүгээр нэг хар шкаф шиг цүнхнээс болоод намайг авилгачин болгож ирсэн. Тэгээд тэрээр би талхан бэлгшээгээр бодоод бас тэр их тэгж хэлсэн нь бас дээшээ бас дээшээ нэг те нэг дээшээ нэг гарчих магадaltaй юм байна та гэж бодож ирсэн. Тэгэл бодож ирсэн. Шүүс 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 шүүс. Сатгана батхна би. Батгаж байна. Эвгүй байна. Арай халуун байна. За 500 мянган төгрөгтэй боллоо. За одоо нэр ёстой нэр. Аа яасан гэж. Одоо нэмэргүй хаа. Одоо зүүс зуус чинь бол нэмэргүй л дээ. За чүүс чүүс. Тэгвэл тэр нэмэргүй бол тэгэл дуусах юм байна. Чи сая дээр нэг үзээд үзсэн дээр авах гэж бодож байна. Анхаах чи нэг магадлал өндөр байна да. Батаах үнтэй батаах үн. Чи тэр гутлыг авч яг яах ч тэр гутал чам тийм хэрэгтэй юм уу? Аа. Тийм хэрэгтэй юм уу? Хуучин мууг аваад ургацсан байхгүй юу? Аа. Тэгээд шинийг авчвал бас хэдэн жилдээ яахгүй бас бэлгшээлтэй л юм бол. Чи одоо энэ хичээлээ Монгол хүмүүс явд юм уу? Гой гой барилдахаар муу жоохон барилддаг байхгүй юу? Тэгээд муу Жохон барилдаг гэж үү? гой гой яг уу Хаяахан барилдаг гэж үү? гой гой. Тэгээд баргал тийм л юм тийм л юм. За Сүхбата баяр хүргэе амжилт хүсье минийдөө 500 мянган төгрөгтэй боллоо. Сая тэр илүү үзэх үү? Болио. За баярлалаа. Ирээдүйн их аваргын гутлуудыг бид нар бэлдэж өгч байгаа юм шиг Харин үү? тийм тий. Магадгүй. Бэлгшээлтэй л юм тий. Тий. Магадгүй тий, тий. Тий. Хүмүүс фанаалтаад байх юм аа. Доороос сөлмөлж чичрээд байна. Тэгээд чи ерөнхийдөө гочч бижээг ер нь өмсдөг байх тий. Хөөс харагдаж байна. Өмс нэг цогтох цогтох юм гэдэг юм уу? Хөлмөлж чичрээд нэ бас. Харин тий. За за. За амжилт хүсье минийдөө. За байж байгаарай. Яах Яах вэ? вэ? Өөрөө мэд. Өөрөө мэд. Бид нар бол одоо ямар ч одоо хэлэх хэрэг байхгүй. Болио. Эр хүний замуу зүг дараа болох байлгүй гэдэг. Нэвтрүүлгийн ивент төгч